Хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хэвлэлээс үзэгч та бүхэнтэй уулзахаар хэн удаад студидтэй Монгол Улсын Их Сургуулийн Бизнесийн Сургуулийн дэд профессор доктор Инхватыг хөрж ирүүллээ. Урилгыг хүлээн авч ярилцахаар цаг гаргасан танд баярлалаа. Сайн байна уу? За, сайн байна уу. Тэгэхээр үзэгчт маань бас мэдэж байгаа бах юу вэ гэхээр одоо Moody's гээд олон улсын зээлжих зэрэглэл тогтоодог энэ байгууллагаас Монгол Улсын зээлжих зэрэглэлийг нэг шат бууруулсан байгаа. Тэгээ үүнийг дагалдуулаад бас Монголын арилжааны 7 банкны зээлжих зэрэглэлийг бас бууруулсан гэсэн ийм дүг мэдээ гараад байгаа учраас энэ сэдвэр өнөөдөр бид ярилцах болно. За, эхлээд хоёулаа засгийн газрын зээлжих зэрэглэлийг одоо Moody's гээд энэ хөрөнгө оруулалтын сервистэй яагаад буулгасан шалтгааны талаар ярилцъя л да. Одоо юу гэдэг нь Монгол банк болоод засгийн газраас тайлбарлаж байгаагаар болохоор ямар нэгэн байдлаар энэ зээлжих зэрэглэл ингэж бууруулсантай төдийлөн санал нийлэхгүй, харин ч бид одоо ямар нэгэн байдлаар ажиллаж байгаа гэдгийг илэрхийлэхийг хүссэн ийм хариу үйлдэл гарч ирээд байна л да. Зүгээр яг ямар зэрэглэлт байсан, яг ямар руу буурч ба гэдэг дээр эхлээд та нэг тайлбар хэлээ. Тэгэхээр би юуны өмнө нийт телевиз үзэгчдэд зээлжих зэрэглэл гэж юу гэлдэг юм бэ гэдгийг талаар товчхон ойлголт бас өгөх зүйтэй байна. Тэгэхээр зээлжих зэрэглэл гэдэг маань нэг талаасаа зээлдэгч, нөгөө талаас зээлдүүлэгч хоёрын хооронд мэдээллийн үнэн зөв байдлыг гаргаж өгөх зорилгоор өгдөг ийм тогтоодог үнэлгээ байж байгаа. Өөрөөр хэлбэл одоо тухайн улс оронд зээл олох гэж байгаа, эсвэл хөрөнгө оруулах гэж байгаа тэр хууль эдгээд засгийн газар гэдэг шиг хууль эдгээд хүмүүст одоо тэр зээлдэгч талын санхүүгийн чадвар, төсөв санхүү, мөнгөний бодлогын байдлын талаарх мэдээллийг бол үнэн зөв гаргаж өгч байгаа. Энд дээр нь үнэлгээ хийж ингэ гэж ойлгож болно. Тэгэхээр үнэхээр тийм л дээ. Өчигдөр 11 дуусарын 21-нд Moody's компани Монгол Улсын арилжааны 7 банкны зээлжих зэрэглэлийн төвшинг бол CAA1 төвшин хүртэл бууруулсан. За, энэ өмнөх төвшин бол B3 гэсэн төвшин байсан. За, 11 сарын 18 өдөр Moody's Монгол Улсын урт хугацаатай үн цаасны төвшинд бол зээлжих зэрэглэлийн төвшин бас мөн ялгаагүй B3-аас CAA1 гэсэн төвшинд хүртэл буулгасан байж байгаа. За, энэ байдал маань юу харуулж байна вэ гэхэлээр манай улсад одоо гадаадын хөрөнгө оруулах гэж байгаа гадаадын хөрөнгө оруулагч нар эсвэл зээл олох гэж байгаа тэр засгийн газар хууль эдгээдүүдэд тодорхой тухайн улс орны өр төлбөр төлөх чадвар, санхүүгийн чадвархын талаарх мэдээллийг бол эрсдэлттэй болж ирж байна гэдгийг харуулж байгаа гэсэн үг. А одоо бидний байгаа төвшин буюу CAA1 гэсэн энэ зэрэглэл нь одоо маш эрсдэлтэй гэсэн англил багтаад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо магадгүй энийг буулгасан үндслэлийг одоо та анзарч харсан баха. Үндсэл нь ер нь одоо тэгэхээр ер нь өнөөдөр хүлэн зөвшөөрсөн олон улсын төвшөнд хүлэн зөвшөөрөгдсөн Fitch, за Standard & Poor's, Moody's гэсэн гурван том зээлжих зэрэглэл тогтоодог байгууллагууд байдаг. За, мэдээж эдгээр байгууллагууд бол өөрийн тодорхой одоо санхүүгийн шинжилгээ хийдэг шинжээч нартай ажилладаг. За, манай улсын хувьд бол 2000 оноос эхлээд зээлжих зэрэглэлийн төвшнгөө бол тогтоолгож ирсэн байдаг. За, 2012 онд одоо Standard & Poor's компани бол манай улсын зээлжих зэрэглэлийн төвшнг бол BB буюу 2B нэмэгтэй ийм цаашдын төлөв байдлыг бол ERG гэсэн тийм төвшнгээр тогтоолгож ирсэн. Тогтоож өгч байсан. За, 2014 оны 4 сарын 29-нд бол одоо мөн Standard & Poor's манай улсын зээлжих зэрэглэлийн төвшнг бол BB-гээс бол B хасх руу бол буулгаж ирсэн байж байгаа. За, үүний гол шалтгаан нь болохоор манай улсын одоо энэ гадаад өрийн байдал бол цаашдаа нэмэгдэж байна. Төлбөрийн тэнцвэл бол докторгүй төвшөнд ороод ирлээ. За, макро эдийн засгийн төвшин ер нь ерөнхий гол үнц үзүүлэлтүүд нь бол ийм тийм сайн биш үзүүлэлтүүд гараад ирсэн учраас ингэж буулгуулж байсан. За, одоо харин сая
манай улсын зээлчих зэрлийн төвшин B3-аас CA1 руу төвшин болгосон гол хоёр үндсэн хүчин зүйлийг бол тэт бол албан ёсны цахим хуудсан дээр бол зарлаж тавьсан байж байгаа. За нэгдүгээрт нь манай улсын энэ гадаад үрийн байдал бол их хэмжээтэй байж байна. За үүнийгээ дагаад энэ гадаад үрийн өрийн үйлчлэлийн төлбөр бол их хэмжээ хүлээгдэж байна. Өөрөөр хэлбэл одоо үндсэн үрийн төлбөр гадаадд төлөх зээлийн үндсэн үр хүүний төлбөрийн хэмжээ бол их хэмжээтэй байгаа. Цаашдаа дараагийн 2017 2018 онд бол энэ төлбөр байдал бол цаашдаа бол хатгалагдана гэсэн ийм нэгт хүнслэлийг хэлээд байгаа. За хоёр дахь хүнслэл нь бол мэдээж дотоодын нийт бүтээгдэхүүн дэжиж байгаа төсвийн алдагдлын хэмжээ бол их хэмжээтэй байна. За энэ алдагдлын хэмжээнд нөлөөлж байгаа бас нөгөө хүчин зүйл нь гадаад үрийн үйлчлэгийн одоо зардал тий үйлчлэгийн төлбөр бол нийт зардалд бол эзэж байгаа хувийн чинь өндөр. Үүнээсээ шалтгаалаад төсвийн алдагдлын хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа жингээр бол тэр их их хэмжээтэй байна. За 2017-18 онд энэ төвшин болж хаша хатгалагдана гэсэн ийм гол үндэслэлүүдийг хэлээд байгаа. Үнэхээр яг байдал бол үнэхээр яг тийм байгаа. Жишээлбэл манай улс 2017 оны 3 дугаар сард бол энэ хөгжлийн банкны зээлийн 580 сая ам долларыг бодор төлөх ёстой. Өөрөөр хэлбэл энэ засгийн газрын баталгаатай арилжааны зээл байсан. За нийтдээ бол манай улсын гадаад өрийн үйлчлэлийн төлбөр үндсүр хүүний төлбөрийн хэмжээ хүлээгдэж ба 2017 онд бол 800 сая ам долларыг төлөхөөр ийм тооцоотой байж байгаа. За энэ өөрөө дотоодын нийт бүтээгдэхүүний 7.5% эзлэгээр ийм төвшөнд байж байна. За 2016 онд манай улсын төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хэмжээ бол Moody's энэ зээлч зэрэглэлийн тогтоодог компани бол 19.5% хасга 19.5% гэж тооцсон байсан. За сая бол төсвийн төсөв 2016 оны төсвийн тодтол батлагдсан байж байгаа. 2017 оны төсөв бол батлагдсан байж байгаа та бүхэн мэдж байгаа. За сангийн яам засгийн газраас улсын хуралд өргөн мэдүүлээд улсын хуралаас батлсан энэ тооцоогоор бол манай улсын төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа чинь бол 20.5 байсныг одоо хасах 20.5 байсныг хасах одоо 18.8 хүртэл бол буулгасан байсан. Одоо өөрөөр хэлбэл манай улсын төсвийн нийт алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хэмжээг хүлээж ба гүйцэтгэлээр 2016 онд бол хасах одоо нийт 4.3 ихнэд төрний алдагдалтай гарахаар юм тооцоо байж байгаа. За мөн төвчлөө 2017 оны төсөв батлагдсан бид рүү хэлж ирсэн. За 2017 оны төсвийн тооцоогоор бол засгийн газар улсын хуралд бол хасах 9.9% дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа алдагдлын хэмжээ гэж тооцож оруулсан. За улсын хурал бол 2017 оны төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх алдагдлын хэмжээг бол хасах 9.1 хүртэл бол бууруулсан. Гэхдээ энэ бол хэмжээний алдагдал байна гэдгийг л харуулж байгаа. Ийм тоо баримтуудаар үнэлцлэгдэж байгаа. За ер нь бол 2016 онд Moody's компани бол манай улс дотоодын нийт бүтээгдэхүүний нийтдээ 20% тэнцэх хэмжээний бол зээл шаардлагатай гэдгийг бол тооцсон байж байгаа. За 2017 онд мөн ялгаагүй 20-с дээш хэмжээний дотоодын нийт бүтээгдэхүүнтэй тэнцэх хэмжээний гадны одоо зээл хөрөнгө бол шаардлагатай гэдгийг бол хэлсэн байгаа. За ер нь бол сүүлийн нөгөө талаас сүүлийн 7 жилийн хугацаанд бол манай улсын төлбөрийн тэнцлийн тэр дотор төлбөрийн тэнцлийн урсгал тэнцэл бол байнгын алдагдалтай явж ирсэн. За мөн түншлэн гадаад валютын цэвэр албан нөөцийн хэмжээ 2016 оны 9-р сарын байдлаараа 1 тэрбум ам доллар хэмжээнд л байж байна. За ийм топ баримтууд дээр үндэслэж л Moody's компани бол манай улсын зээлчих зэрэглэлийн төвшинг бол үндсэндээ болгосон байгаа. За бас түрүүн өөрөө бас хэлжсэн үндсэндээ өчигдөр 11-р сар 21-нд Moody's компани арилжааны 7 банкны
зээлч зэрлийн төвшин бас болсон ба. Өөрөөр хэлбэл нэг шат. Өөрөөр хэлбэл мөн ялгаагүй манай улсын зээлч зэрлийн төвшөнтэй адил төвшөнд байсан. Би гуравтай байсан. За түүнийг бол CAA1 гэсэн энэ доотлын шатрууд болгосон. За үүнд нэр дуудагдсан 7 банк бол үндсэндээ одоо энэ Капитал банк, за Голомт банк, Хаан банк, Төрийн банк, за Хөдөлთა хөгжлийн банк, Хөгжлийн банк, Хөгжлийн банк, Хас банк, Богд банк гэсэн. Эдгээр банкуудын зээлч зэрлийн төвшинг бол болгосон. А гэхдээ тогтвортой гэсэн юм үзүүлэлт. Тэгэхээр зээлч зэрлийн энэ төвшин буурна гэдэг маань хамгийн наад захтай энэ тухайн улсын арилжааны гаднаас арилжааны зээл авах тэр хүүний суурь төвшинг үндсэндээ тогтоож өгч байна гэсэн. Эргээд энэ зээлч зэрлийн төвшин буурч байгаа нь эргээд манай улсад ямар одоо нөлөөллүүд бий болох вэ? Асуудлууд гарч ирнэ. Аянда мэдээж гадаадын хөрөнгө оруулагч нар за мөн хоёр талын одоо зээлдэгч хамтаа ажиллагааны хоёр улсын засгийн газар хооронд хийгдэх зээлийн төвшөнд бол хүүний төвшин дээр бол мэдээж энэ бол нөлөөлнө хүн өндөртөө. Хэрвээ Монгол улсын засгийн газар одоо ахаа Чингис самураа, Чингис юм уу, самураа бонд шиг юм арилжааны засгийн газрын гадаад зээлийг одоо Токио, Нью-Йоркийн хөрөнгө бирж дээр арилжаалбал өндөр одоо хүү амлаж арилжаална л гэсэн. Тэгэхээр энэ мань эргээд төсөвт маш их хэмжээний дарамтыг бий болгож ирнэ гэсэн. Улсын одоо зээлчих зэрэглэлийг бууруулахар буурхаар банкуудынх нь одоо юу гэдэг нь улсынхаасаа давсан зэрэглэлтэй байж болохгүйгээд автоматар банкуудын зээлчих зэрэглэлийг бууруулж гин гэсэн үг үү? Одоо юу гэж ойлгох вэ? Үгүй ээ, гол бас үндсэл нь юу вэ гэхэлээр ер нь нийт зээлд эзэлж байгаа өөрөөр хэлбэл эдгээр банк санхүү систем дотор голч байгаа эдгээр 7 банк тий хадгаламжийн банкнуудын дандаа Монголын том банкуд шүү дээ. Эдгээр банкуудын олгосон нийт зээлд эзэж байгаа чанаргүй зээлийн хэмжээ өсөд байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл 8 дугаар сард нийт зээлд чанаргүй зээлийн эзлэх хувь хэмжээ бол 8.6% байсан. За харин 9-р сарын 10-р сарын статистикийн тоо мэдээ гараад ирсэн. За 10-р сарын статистикийн тоо мэдээнээс ингээд аваад үзэхэд чанаргүй зээлийн нийт зээд эзэлж байгаа хэмжээ бол 9.1% болж өссөн байж байгаа. За энэ өөрөөр хэлбэл ойролцоогоор одоо 1.1 их найт өргөний бол чанаргүй зээл бол нийт зээл дотор байна гэдэг л харуулж байна гэсэн үг. За энэ утгаараа үндсэндээ эдгээр арилжааны банкуудын зээлчих зэрэглэлийн төвшинг бол буулгаад ирчихэж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл активийн хэмжээ нь бол сулраад эхэлж байна. Өр төлбөрийн хэмжээ нь болс ихсэж байна л гэдгийг л харуулж байна гэсэн. Арилжааны банк ер нь улсаасаа одоо зээлчих зэрэглэл нь өндөр байсан тохиолдол байгаа юу? Монголын банкын дээр. За өнгөрсөн хугацаанд яг тэгж тийм дээгүүр төвшөнд бол гарч ижсэн тохиолдлыг бол би сайн мэдэхгүй юм байна. А ер нь бол мэдээж эдгээр арилжааны банкуд өөрсдөө одоо Moody's гэдэг ч юм уу, Fitch гэдэг ч Standard Poor's компанитайгаа гэрээ байгуулсны үндсэн дээр өөрсдөө энэ зээлчих зэрэглэлийн төвшинг бол шинжилэн тогтоох боломж бол нэгттэй байдаг. А ингэснээр гадны хөрөнгө оруулагч нар ад жишээлбэл Хөгжлийн банк гэдэг ч юм уу, Голомт банкнд энэ зээлчих зэрэглэлийн төвшин тухайн банкны хувь зээлчих зэрэглэлийн төвшин өндөр гараад ирэх юм бол хөрөнгө оруулагч нар тухайн банкнд бол зээл хөрөнгө оруулалт хийх боломж бол гараад ирж байна. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулагч нарт эрсдэл илүү бага учрна гэдгийг л харуулж байна. За ер нь бол зээлчих зэрэглэлийг юу гэж ойлгож болох вэ гэхэлээ энэ бид нар сая та бүхэн хоёр CA1 B3 гэж яриад байн те англил яриад байж тээ. Энэ өөрө ABC гэсэн ийм гурван төвшөнтэй байгаад байдаг. Тэгтээ Moody's үүнийг энэ төвшөнгөө тэмдэглэхдээ AB нь бол
3 ий, 2 ий нэмэх хасах, нэмэх WB, 2 B нэмэх хасах гэдэг. Тэгээд төлвийн эерэг, сөрөг, тогтвортой гэдээ аваад үздэг явуулдаг. Тэгээд CAA1 гэдээ явуулдаг. Жишээлбэл pH юм уу, эсвэл стандарт пүүс бол 3 C гэдэг. 3 C гэдэг маань CA1-тэй адилхан гэсэн үг. Нийт төвшөнтэй адилхан. Ийм ийм ялгаанууд бол гарч ирдэг. Тэмдэглэлийн хувьд ялгаанууд. Цаад утга агуулгынхаа хувьд бол энэ бол маш өндөр эрсдэлтэй гэдгийг харуулж байна. Өөрөөр хэлбэл мэдээж гадаадын хөрөнгө оруулагч нар өнөөдөр 100 сая ам долларын хөрөнгө оруулалтыг тухайн улс орны оронд бол хөрөнгө оруулалт хийхэд ямар эрсдэл хүлээх вэ гэдгийг тооцно гэсэн үг. Тэ? Жишээлбэл Сингапур гэдэг чинь өндөр хөгжилтэй улс орнууд хөрөнгө оруулалт хийхлээр энэ эрсдлийнх нь хэмжээ бол маш бага байна гэсэн. Өөрөөр 10 жилд нэг удаа эрсдэл байж болно гэдгийг харуулж байна. Хэрвээ энэ CA1 гэдэг ч юм уу өнөөдрийн манай зээлчих зүйлийн хамгийн бага энэ төвшөнд очсон уналттай энэ төвшин дээр хөрөнгө оруулалт хийж байгаа тохиолдол 40% эрсдэлтэй байна гэдгийг харуулж байна гэсэн. Тэгэхээр хөрөнгө оруулагч нар төдийлөн бол манай улсад хөрөнгө оруулалт хийх сонирхол байхгүй. Ягаад гэвэл хөрөнгө оруулагч нар мэдээж ашиг төлөө илүү их ашиг олох ийм сонирхолтой байдаг. Ер нь зээлч зэрэглэлийг зээлдэгч талд бол ямар зээлдэгч зээлдүүлэгч тал хоёрын хооронд ямар харьцаа үүсэж байна гэхлээр нэг талаас зээлдэгч талд бол энэ дотоод өгөөж бодох хэрэгтэй. Өгөөж гэдэг нь ашиг авах зээлдэгч хөрөнгө оруулагч талтай зээлдүүлэгч талтай зээлдэгч талд нөгөө талаас энэ хөрөнгө оруулалт маань эргээд ямар эрсдэлтэй болох вэ гэдгийг л харуулж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл дотоод өгөөж эрсдлийн хоорондын харьцааны төвшнөлт харуулж байгаа гэж ойлгож болно. Одоо ингээд Moody's гээд хөрөнгө оруулалтын үйлчилгээний энэ байгууллага Монголын зээлч зэрэл ингээд зарлалаа. Гэтэл нөгөө Standard & Poor's те S&P Scope бол Fitch гээд хоёр агентлагт манайх одоо гэрээ байгуулсан байт юм болоо засгийн газар Scope энэ гурван хөрөнгө оруулалтын сервисийн үйлчилгээ үзүүлж байгаа байгууллагуудынхаа нэгэнтэй л гэрээ байгуулсан болохоор нөгөө хоёрынх нь одоо зээлч зэрэл яаж зарлахыг хүлээх хэрэгтэй юу? Moody's төрүүлээ зарлалцсан болоо гэсэн юм байгаад байна л та. Тийм. Тэгэхээр энэ засгийн газар сангийн яам Монгол банкын зээлч зэрэглийн төвшнгөө Moody's компаниар тогтоолно гэж тодорхой гэрээний үндсэн дээр давтамжийн үндсэн дээр бол зэрэглэлээ тогтоолгож байгаа. Үүнхэд хариуд бол тодорхой хэмжээнд төлбөртөлж байгаа. Мэдээж энэ бол их нь бол пич юм уу мөн ялгаагүй стандарт бүрс энэ зээлч зэрэглэлийн компаниудтай бол ахиж гэрээ байгуулад зэрэглэлээ тогтоолох боломж бол нээлттэй. Гэхдээ топ баримтууд харуулж макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд ялгаагүй адилхан үр дүнд харуулна. Өөрөөр хэлбэл маш их хэмжээний төсвийн алдагдал ихтэй. Нөгөө талаас төлбөрийн тэнцлийн урсгал тэнцтэй алдагдал ихтэй. 2017 онд жишээлбэл манай улсын төлбөрийн тэнцлийн алдагдлын урсгал тэнцэл урсгал алдагдлын хэмжээ хасах 1.5 тэрбум ам долларын хэмжээнд хүрнэ гэдгийг урьдчилан тооцсон байж байгаа. Moody's компани тэгээд цаашаа 2017-18 онд их их хэмжээний гадаад зээлийн үнцөөр хүүний төлбөрөө төлнө. Энэ тооноо ч ерөөсөө өөрчлөгдөхгүй. Тэгээд сая жишээлбэл эхний 2016 оны эхний 3 дугаар үеэрлийн макро эдийн засгийн гол үзүүлэлт болох эдийн засгийн өсөлтийн төвшинг харууллаа л да. Гараа статистик мэдээлчлээ. Хасах 1.6% хөлттэй гараад ирсэн. Манай эдийн засгийн үнц өөрөөр хэлбэл өмнөх улиралд бол эерэг өсөлттэй байсан 1.4% өсөлттэй байсан бол одоо бол хасах 1.6% уналттай гараад ирсэн гэсэн. Тэгэхээр энэ макро төвшөнтэй эдийн засаг бол үндсэндээ маш муу үр дүнг тоонуудыг статистикийн тоонууд бол гарч ич харагдаж байна гэдгийг л харуулж байна. Цаашдаа энэ байдал маань 2017-18 онд бол тийм өөрчлөгдөх шинж тэмдэг харагдахгүй. Мэдээж ойлгомжтой 580 сая ам долларыг төлнө. Мөн түрүүний хэлсэн Чингис Самура бондын одоо төлбөрүүд хүлээгдэж байгаа. Энэ төлбөрүүд чинь цаашаагаар бүр явсаар бол 2022 он хүртэл үргэлжлэнэ гэсэн ийм тооцоонууд бол байгаа даа. Тэгэхээр би энэ дээр юу хэлэх гээд байгаа юм гэхэлээр ерөөсөө сая Монгол улсын их хурл эрх оны төсвийн төслийг хэлэлцээд
7-ны өмнө баталжлаа шүү дээ. 11 сарын 8-ны өдөр батлсан баг тийм. Тэгэхээр хасах 9.1% төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүнтэй тэнцэх хэмжээний алдагдал баталсан. Үүнээсээ өшөө боолгох ёстой байсан. Өөрөөр хэлбэл энэ төсөв санхүүгийн орчинд чинь өшөө их хэмжээнд алдагдалтай байна гэдгийг харуулдаг. Өөрөөр хэлбэл энэ засгийн газар улсын хурал байх боломжит өөртөө үлдэж гэж хэлээд байгаа. Байх боломжит бүх юмнэлтийг хийгээд алдагдлын хэмжээг бууруллаа гэж яриад байгаа. Миний зүгээс хараад зүйл юу вэ гэхэлэр ерөөсө засгийн газар өргөн мэдүүлсэн төсвийн төслүүдийг бараг тэр чигээрээ зачмыг өөрчилдөггүй л баталцсан. Эний сөрөг үр дагавар нь одоо ингээд гараад ирж байгаа. Хэрвээ ахаад одоо 11 сар 15 хүртэл нэлээд сайн ярьж хагаад энэ алдагдлын хэмжээгээ нэлээд сайн боолгосон бол бид нарт бас арай өөр гадаад орчин талаас үзүүлэх нөлөөлөлт чинь ахаад өөрөөр. Тэгэхээр энэ Moody's ч байна уу, Fitch байна уу, Standard & Poor's нь эдгээр гадаад зээлч зэрлийн компаниуд гадаад өрөнгө оруулагч нар манай улсын макро эдийн засгийн энэ тоо баримтууд хэрхэн яаж өөрчлөгдөж байгааг гэдэг баг энэ цонхны цаанаас бол харж байгаа гэсэн. Тэр энэ дээр ямар нэгэн төсөв бол төсөв хэмжээ энэ хэмжээгээр бол муу байх нь гэдгийг л харуулад байна гэсэн ийм санаа харагдаж байна л да. Одоо зээлчих зэрэглэлийг ингээд нэг шатаар доошоо буулгаад маш эрсдэлтэй гэсэн зон руу оролцлоо тий. Одоочл манах нөгөө санхүүгийн онлын хөлсөр хайж байгаа яг энэ цаг мөчид гаднаас зээлсэлмж авах цаг мөчид тэр авах зээлийн хүнд энэ одоо шатал зээл зэрэглэл буруусна яаж хөндлөх вэ? Жишээлбэл 2017 оны төсвийн төсөл дээр сая бас батлагдсанд тэр төсөв дээр бол хөгжлийн банк 580 сая ам долларын зээлийг засгийн газар одоо өөрөөр хэлбэл 2017 оны 3 дугаар сард төлөх энэ 580 сая ам долларын зээлийг засгийн газар ахаад одоо арилжааны зээл гадаа зах зээл дээр бонд гаргаад босгож ирээд төлбөрөнд төлнө гэсэн ийм нөхцөлтөд орж ирсэн. Энэ бол үндсэндээ гаргаж болно. Тэр нь бол гаргаж болно. А гэхдээ өндөр зардалтай буюу өндөр хүүтэл гарч ирнэ гэсэн. Хэрвээ баг хүүтэл бол хөрөнгө оруулагч нэ авахгүй өшөө өндөр хүүтэл гараа зарагдана л гэсэн үг. Тэгэхээр хөрөнгө оруулагч нар одоо тэр эрсдлийгээ тооц үзээд илүү тэр эрсдлийгээ хаах хэмжээний өндөр хүү ашиг авахыг бодно шүү дээ. Тэгэхээр энэ байдал маань эргээд манай улсын төсөвт бол эргээд бас хүн цогцолтой өгч байгаа. А цаашаагаа бол энэ арилжааны зээл өөрөөр хэлбэл өрийг дахин өрөөр санхүүжүүлэх энэ арга зам бол тийм одоо найдвартай арга биш гэдгийг л харуулж байна. А харин нэг онцлог нь юу вэ гэхээр олон улсын банк санхүүгийн байгууллагууд олон улсын валютын сангийн стендбай хөтөлбөр гэдэг ч юм уу. За мөн түншлэн дэлхийн банк, Азийн хөгжлийн банкны одоо энэ олон талын хөнгөлтөө зээлүүдийн түвшинд бол энэ бол нэг хамааралтай зүйл биш. За тэдгээр олон улсын банк санхүүгийн байгууллага ялангуяа манай улсын засгийн газар стендбай хөтөлбөрт олон төрлийн олон улсын валютын сантай хамтраад хэрэгжүүлээд явах юм бол хөнгөлтөө зээлүүд орж ирэх боломжууд бол нээлттэй. За энэ замаараа бид нар цаашаа явуулах юм арга замлах үлдээд байна. Өөрөөр хэлбэл бид нарт хоёр сонголт байсан. Нэг бол ерөөсөө энэ стендбай хөтөлбөрийг хэрэгжүүлэхгүй арилжааны зээл авах замаар. Өөрөөр хэлбэл одоо засгийн газар бонд гаргаад хэмжээтэй бонд гаргаад тэгээд тэр бондынхаа орж исэн хөрөнгөөр гадаад зээлийн үнцээр хүүний төлбөрийг төлөх гэсэн нэг юм зам байсан. Нөгөө зам нь болохоор одоо олон улсын валютын сантай стендбай хөтөлбөрөө хамтран батлаад түүнийхээ хүрээнд дэлхийн олон улсын банк санхүүгийн байгууллагууд, дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, бусад одоо олон улсын одоо санхүүгийн байгууллагуудаа хамтарч ажиллах гэх хэмжээний одоо хөнгөлтөө зээлүүдийг оруулж ирэх юм л зам байна. Одоо эхний зам бол илүү өндөр зардлыг л шаардж байна гэдгийг л харуулж байна. Тэгэхээр хоёр дахь замыг сонгохоос өөр зам бол байхгүй үлдсэнгүй гэдгийг л харуулж байна. Тэгэхээр эргээд энэ макро эдийн засгт бол ер нь манай улсын гадаад өрийн одоо дарамт бол их болчлоо. Ойлгомжтой байгаа. Гадаад валютын нөөц бол үндсэндээ багассан. Үндсэндээ бүгд нэмтэд дард улсын одоо swap сумын зээлийн хүрээнд 1.1 их
1.1 тэрбум ам долларын гадаад валютын нөөцтэй байж байна. Төлбөрийн тэнцлийн урсгалт тэнцлийн алдагдлын хэмжээ бол эхний 10 сарын байдлаар мөн ялгаагүй бас 172 сая ам долларын бас төлбөрийн тэнцлийн урсгалт тэнцлийн алдагдалтай байж байна. Төсвийн их хэмжээний алдагдалтай байж байна. Ийм нөхцөл байдал маань эргээд төсөв санхүүгийн орчин өөрөө уналттай байгаа гэдгийг харуулж байна. За энэ дээр нь валютын ханшны одоо хямрал бол сая бол богино хугацаанд харагдаад өнгөрлөө шүү дээ. Энэ бол нэг талаас янз янз эдийн засгийн янз янз тайлбарлаж байгаа. Гэхдээ цаад суурин макро эдийн засгийн гол үзүүлэлтүүд болох үндэс суурин одоо энэ төгрөгийн дотоод валютын одоо сулрал бол явагдчих ба үргэлжлээд явагдчих байгаа. Цаашаа явагдана энэ зүйл. А дээр нь одоо энэ банк санхүүгийн систем ялангуяа энэ арилжааны банкнууд бол найдваргүй үйл ажиллагаа явуулаад ирвэл үндсэндээ жинхэнэ утгаараа улс орны дефолт буюу хямралын байдал руу орж ирж байгаа гэдгийг л харуулж байна. За баярлалаа өгшөө. Таны цаашдын эрдэмтэн ажил амжилт хүсье. Цаг бүрдүүлэлтэнд баярлалаа. За үзэгчдээ өнөөдөр үзэгч та бүхэнд Монгол Улсын Их сургуулийн бизнесийн сургуулийн дэд профессор доктор Инхват уулзаж ярилцлаа. Анхаарлаа хандуулж энэ цагт хамт байсан танд баярлалаа.